Сайн бацхан уу бүгдээрээ сайхан хавэрчж байна уу. Өнөөдрийн бичлэгээр та бүхэндээ галдан бусчхад хаан гэдэг нэгэн сайхан чарас сар маныг танилцуулъя. Галдан бусчхад хаан бол 1644 он буюу Монголын он тоолын 11-р зууны хөх бичин жил мэндэлсэн байна. Мэндлэхдээ Тэнгэр уул Алтай уулыг холбосон 7 өнгийн солонг нумарч нойтон час Хөн бүмэн цагаан эрвээхэ шиг хуйлралт нь нисэж байхад үүл уулны хорон дур цагаан эрвс цахилж өнгөрсөн гэж энэ хүн ийм ер бусын гайхамшигт байдлыг дагуулж төрсөн учраас яахалтчгүй түүхийн хуудсыг бичиглэж үе үеийн хүмүүсийн сэтгэл зүрхэнд мөнхөрч чадсан байна. Тэгээд Галдан Бусчхад хаан бол 6 гэдэг тоог их бэлгшээдэг. Энэ тонд бас их хивээлтэй. Яагаад гэвэл Жунгар хаан тулсыг захирж байсан Эрдэн Баатар хүн тайжийн 6 дугаар хатан Юмага хис мэндэлсэн. Өөрөө бас 6 дугаар хөвүүнэн. Тэгэхэр баг тухайн үед энэ дөрвөн ойртыг эв нэгдэлтэй болгох хүүднэс Жунгар хаан тулс бол шашин төр хоснуулан засах бодлогыг явагдуулж байсан. Тэгээд энэ төвд орон дэх өөрийнхөө ноёрхлыг бэхжүүлэх үүднээс Галдан Бусчхад хаан бол их нялх балчир сүүнийхэн үнэрэн арилаагүй 6 настай дан заяа бандтай намхай жамсыг дагаж төвдийн часад торныг зорсон байна. Тэгээд тэнд оцсон чагаас ахуулаад 21 жил бурхан багшийн сургал номлолд нэвчиж Буддаа бурханы жан үйлэнд гүнж гэрч бараг 3 хасаг тэргийн хэртэй тийм олон бурхны номыг өнгөшиж чийжилж байсан гэж. Тэгээд энэ хугацаанд эцэг Эрдэн Баатар хүн тайжин өшөөтөнд өөрлөгдөд амьнасаа алдсан. Тэгэхэд Сэнгэ ах нь хаан сурныг жалгамжилж энэ Жунгар хаан тулсын их хаан болсон байна. Гэхдээ их харамсалтай нь Сэнгэ ах нь бас дайсан гэхээс илүү тагаар өөр хоорондоо тэмчилдэж байгаад ахトゥ нартаа хорлогдоод нас барсан байна. Тэгээд энэ хаан сандаа эжгүйрэхэд юм агаа хатан бол Галдан Бусчхад хааныг залхаар төгд орон дотсон. Ингээд Галдан Бусчхад хаан төрийн төлөө хар хүн болж өгөөмөр галдан лам байснаасан догшин галдан хаан болж хувилсан байна. Ерөөсөө Галдан Бусчхад хааны хувьд бол маш агуу, холын, улс төрийн харч бодлоготай. Энэ асгасан шаашиг ойрд монголчуудыг атгасан шаашиг өв нэгдэлтэй болгож хүчрхэгжүүлэн мандуулан гэхээсээ илүүтэйгээр Чингис хааны Монгол хаан тулсыг сөргөн байгуулан тэгээд ойрд халахыг нэгтгэж манжин эсрэг дайтахаар байж ирсэн. Гэхдээ бол их харамсалтай гэвэл энэ халахын өндөр гэгэн Жанвасар бол үүнээс татгалж яад бурхан ном гэж сууж ятал түүний дүү цахунд орж хүн тайж дур жоргоороо аварлаж одоо атаж үтэнээсээ болоод дайнд эцэстээ ялагдаад энэ түүхийн харсалтай үр дүнгийг бол үсгэлсэн байна. Тэгэхээрээ энэ дээдсээс маань олон зуун жилийн туршид үр хойцстан захиж сургаж ирсэн бүлхэмдэл нягтарал эв нэгдэл гэдэг хэдий чухалтай юм байна уу гэдгийг бид нар энэ түүхийн үнээсээ ойлгож мэдэж болноо. Магадгүй тухайн үед эв нэгдэлтэй нэгдэж чадсан бол энэ түүх өөр нэг хэлбрээр үргэлжилж өөр нэг хэлбрээр бичигдэх байсан магад. Тэгэхээр энэ олон сайхан түүхийн номуудыг өмсхаар дамжиж бид нар бол олон сайхан ухаарл олж болох юм байна. Тэгээд ч энэ Омголон ойрд монголчууд гэж үнхэрийн эрэлхэг баатарлаг үнсэрхэг үзэлтэй газар шороо нутг үссэн дан бүр амь голоос илүү хайртай хүмүүс үний нэгэн тод жишээ бол Галдан Бусчхад хаан байж байгаа. Их нутгийн 4 зүх 8 зохисоос эрхий дарам газрыг бурхан гойсон ч бүү гэж Галдан Бусчхад хаан бол хойч үеийнхдээ сургаад цахиж үлдээснийг та бид нар бүр андалгүй сайн мэдэн. Одоо бичлэгийнхээ эхэнд танилцуулж ярихдаа Галдан Бусчхад хааныг бол 21 жил бурханы сургал номлолд нэвчиж гүнж гэрж байсан гэж ярьж танилцуулж өнгөрсөн. Өөрөө бурханы үнэнд сүжигтэн байж байхад
тэр дээдэлж, хүндэлж, бүр шүтдэг бурхнаасаа хүртэл их нутгийн хаан эрхий дарам газрыг хайрлж, бүр хармалж байна гэдгийг энэ хүн нутаг болсондаа ямар их хайртай байсан байна уу гэдгийг бид нар ойлгож мэдж болно. Үүнээс гадна энд бол бас нэгэн түүх явж байгаа. Галдан босход хааны хайртай Ану хатнаас Септэн Балзир гэдэг ганцхан хүүтэй. Энэ хүүгийн Манзинх бол барьцаанд авч яваад баян хошуунаа ноён болгож, Манзин гуахтуудаас хатан болгож, буулгаж сулгуулсан. Тэгээд хамаг эцсийн энэ халж тулсан дайлалдаан дээр Манзин энх хамглан хаан бол Галдан босход хаанд ингэж ярьсан байна. Хүүгийн чин амар алсаа хошуу солио гэхэд Галдан босход хаан бол бүр сэтгэлээ барьж чангалж байхад үүлэн чөлөөний нар шиг үзэгдээд өнгөрөх махан биеийг өн үртийн газар нутгаар сольж яхан болох билээ. Миний хүүг хижээ үрд миний зүрхнээс сугалж чадгүй шүү гэж яраад буруу харж явсан гэж ингэж хийх байтугай энэ зэргийн үгийг ярьж гарган гэдэг бас үнхэр юм бэрх. Тэгэхээр түүхийн хүний агуу их талан бол яг энэ дээрэл байж байгаа. Дээдсэс ман олон зуун жилийн туршид шүлснийхээ хөөсөөр ундаалж, шүднийхээ махаар хооллож, 13-ган тамтартал халуун ам бүлээн чусан урсхан байж та бидэнд үлдээсэн энэ сайхан газар шорой нутаг ус гэдгийг бид нар хайрлахгүй, хямгатгүй, хамгаалахгүй байж яахан болох вэлээ. Тэгэхээр энэ түүхнээсээ бид нар бол туршлах сургамж их олон ухаарл авч явах ёстой юм байна. Түүхэн мэддэггүй ард түмэнд ирээдүй гэж хаа байх вэ? Энэ олон сайхан түүхийн намыг өмсөж бид нар нөгөө яраад байдаг Монгол суу хаан, Монгол хаан ухаан, хатан ухаан гэдгийг өөртөө төлөвшүүлж авч чадна. Тэгэхээр түүхэн сайн мэдж